a ping pong. This is dead heavy. Can't hit a baseball. I'm ready. Life is sweet as honey. So, where is that? Who did it? That's actually the one who did it. Тэгвэл бид тэрийг тэр сайн юм уу гэж бодчих. Тэгээд нэгсэн байгаа. Сайн юм гэж бүтэл нэгсэн. Зүрх хэмээн цоглуул чадсан хүн хөлдэйг би хаан. Зүвийг нь сонгогооч гэсэн тэр бол миний хаар. Хайрын дуу зүтэн чин дуулээ.